Сүүлийн жилүүдэд манай улсад бөөрийн өвчлөл ихсэж, 3 хүн дутмыг нь бөөрийн ямар нэгэн эмгэгтэй байдаг гэсэн судалгааг салбарын мэрэгчлүүд гаргасан байдаг. Тэгвэл Улаанбаатар мэд эмнэлэг бөөрийн альва эмгэг бөөрийн дутагдлаас урдчлан сэргийлэх, эрт илрүүлэх, эмчлэх үйлчилгээг цаг алдалгүй үзүүлж байна. Мөн улсын хэмжээнд тулгундаад байгаа эрүүл мэндийн асуудлын нэг болох гемодиализийн эмчилгээний дасгалтай. Энэхүү дасг нь Япон улсын Nipro Dori Sombrin-ийн гемодиализийн аппаратаар эж бүрэн тоноглогдсон. 5 өр бүхий 5 дугтой орчинд нарийн мэрэгжлийн эмч сувлэгч нарын хяналтан дор бөөрийн архаг эмгэгтэй иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байна. Гемодиализийн дасгийн үйлчилгээний голомжлог давуу тал нь үйлчлүүлэгчдийн эмчилгээний дараа хөнгөн хоолзуушаар ханган, аргарын асаргаа сувилгааны ачааллыг хөнгөвчлөх үүднээс эмчилгээний дараа гар албан ёсны хаягт нь хүргэж эмнэлгийн унаагаар үйлчилдэг. Хэдийгээр улсын хэмжээнд үн төлбөргүй гемодиализ эмчилгээнд хамрагддаг ч гэсэн тодорхой цаана гемодиализ эмчилгээнд хамрагдчихгүй хүмүүс өнөөдөр эмчилгээ тусламж үзсгээг бол үзүүлж байна. Өнөөдөр 1500 удаа гемодиализ эмчилгээ хийгдэд байна. Тэндээс бол 100 гаруй хүмүүсд хяналтанд байгаагаас ихэнх хүмүүсд нь 20-40 насны залуу эдэр насндаа уншлагдаад ер нь эмчилгээнд хамрагдж байна. Энэ байдлаас харахад ихэнх нь хүмүүсд манай хүмүүсд уршин сэрэлт үзлэгт хамрагдж чадахгүй бөөрийн өвчний эцэн шатанд уншлагдаж ирээд байгаа мүү гэж харагдахаар байна. Иймээс ихэнх хүмүүстэй бөөрийн өвчин эмгэг эсвэл өөр өвчин эмгэгээс уршин сэрэглэхэд бол уршин сэрэлт үзлэг сайн хамрагдж байгаасай гэж хүсэж байна. Улаанбаатар мэд эмнэлэг нь дотрийн нэгдсэн эмнэлгийн стандартын дагуу дотор, шүд, жих хамар хоолой, эмэгтэйчүүд, уламжлалт ба сэргийн засах зэрэг чиглэлээр үзлэг онцлогийн цохих эмчилгээ үйлчилгээг үзүүлдэг. Үнийс гадна Улаанбаатар мэд эмнэлгийн хэвтэн эмчлүүлэх тасаг нь тус бүртийн 1-2 ор хөргөөгч телевизэр, тусдаа ариун цэврийн өрөөтэй нийт 21 ор бүхий өрөөндтэй. Үүний хажуугаар хэвтэн эмчлүүлэх цаг завгийн хүмүүст зориулсан өдрийн эмчилгээ болон сувилахын тусламж үйлчилгээ үзүүлэх тасгийг тусад нь шийдэж өгсөн байна. Мөн Улаанбаатар мэд нэгдсэн эмнэлгийн стандартад нийцсэн бадлагаатай эмнэлгийн хэрэгслийн тус эмнэлгийн эмийн сангаас худалдан авч цаг завын хэмнэх боломжийг бүрдүүлж өгчээ. Мөн шаардлагатай тохиолдолд гадаадын иргэдэд англи, орос, япон хэлний орчуулгатай үйлчилгээ үзүүлэхээс гадна хувь хүн албан байгуулгын үйл ажиллагааны онцлог тохируулна. Төрөл бүрийн багц шинжилгээнүүдийг үнийн уян хатан нөхцөлтэйгээр санал болгон ажиллаж байна. Өөдлөх айл өвднөөсөө гэдэг шиг өвднөөс нь орж ирэхэд л над ихтэй улаахан уур амьсгал төрсөн л дээ. Энд тэндээс ер нь нөгөө бөөрийн эмчилгээ сайтай газар хаа байна гэж ер нь сураг тавьсан л да. Тэгээд энэ эмнэлгийг зааж өгсөн. Миний сэтгэл төрсөн юм бол үнэхээр эдний бол эмнэлгийн энэ тоног төхөрөмж нь бол одоо сүүлийн үеийн орчин үеийн одоо Монголд бол яг байх газара байгаль байх л да. Гэлээ гихтэй бол үнэхээр үр дүнтэй байна. Хамгийн гол нь нөгөө техник тоног төхөрөмж сайтай. Японы сүүлийн үеийн тоног төхөрөмж гэдэг утгаар нь би ирж үзүүлсэн юм байна. 5 хоногт бол ерөөсөө үнэхээр үр дүн надад мэдрэгдэж байна. Одоо ингэж та хонгийн эмчилгээ их сайн эмчилгээ гэдэг юм байна. Тэгээд яг эмчтэй үзүүлээд шинжилгээ өгөөд эмчт үзүүлгэд бол маш хурдтай шинжилгээг бол маш хурдан гаргад юм билээ. Одоо би бас урд нь бас олон газар үзүүлж ирсэн. Тэгэл бас нэг хонгийн дараа ч гэдэг юм 2-3 хоногийн дараа ч гэдэг юм уу. Шинжилгээний хариу гардаг. Эднийх бол яг одоо шууд ирээл эмч үзлээ. Шинжилгээ өглөө нь 2 цагийн дараа хариу гарчдаг. Тэгэл юу газар дээр нь ямар эмчилгээ авах уу? дараагийн эмчтэй юу гэдэг нь дөрөнг шийдчихсэн байх л да. Одоо хүн болгон Япоо яваад ич чадахгүй шүү дээ. Ирэх очих зардал маань ямар хооцоод тэнд байх хугацааны зардал ямар ах вэ? Тэгэхэд би шинжилгээгээ би ингээд одоо явуулаад юу яачих маарайна гэх чинь бол ердөө нэг хоногийнхон дотор Японоосоо онцлогдоод ирээл таны юу бол одоо ийм байна. Одоо би өөрөө бүр бас олон жил ингээд эмчлүүлж байгаа ч гэсэн мэдхгүй юмуд гарч ирж шүү дээ бас. Эмнэлгийн бол ерөөсөө чанар бол сайтай л хоол хүнд тэгээд үйлчлэгээ эмчилгээний чанар бол сайн байна. Эднийхээ сонгосон учир бол хүмүүс өөрөө одоо ингээд давуу тал нь юу вэ гэвэл ерөөсөө
бүрэн өөртөө ихтэй шинжилгээ би юм гарсан. А гэтэл би Японд явуулаад нөгөөдгөө давхар үзүүлээд бүгд ингээд нотлогдоо ингээд гараад ирчихсэн. За одоо бол би ерөөсөө л юм. Дараа нь ингээд утас хөрөмжөөр холбогдоод за та яаж юм? Та одоо гарсны дараа ийм имчилгээ, энэ ямаа ууж байгаа юу? За та ийм хоол идээрэй гэд ийм сайхан одоо зөвлөдөг хамгийн гол. Тэгээ эргээд нөгөө харьцаа үүсгэдэг учраас над их таалагдсан. Япон Монголын хамтарсан Улаанбаатар мэд эмнэлгийн бүх ахч нартай маш их баярлалаа гэж хэлмээр байна. Хүний амьдралын аз жаргал эм үн чанарыг өнөө цагт эрүүл мэндээр тодорхойлдог болжээ. Цаг нар тавралтын зорсон дон хүрхийн төлөө завгүй ажиллах хэрэгтэй хэдий эрүүл мэндэм бид хоёрт тавих ёсгүй. Эрүүл мэнд бол таны ирээдүйн сайн сайхан амьдралын хамгийн том баталгаа юм. Эмээс өвдсөн хойно хон биш. Аливаа өвчин эмгийгээ сурдж жилэн сэргийлэх үзлэг онцлогонд хамрагдаж, өөрийн өн болоод хайртай дотны хүмүүсийн эрүүлэнх байлгахыг Улаанбаатар мэд нэлсэн эмнэлгийн зүгээс нийт ард иргэдэдээ хүрээлж байна. Эрүүл эргэн бүрийн төлөө Улаанбаатар мэд нэгдсэн эмнэлэг.